Гоё уриалгыг өгөх гээд ирж байгаа. Би ч бас ногоон оруулахтаа дээл гутал муталтай тийм ээ. Энийг маш олон хүнд та өстө гоё монтажлж хүргэх юм бол өстө янзын сайхан. Өш болооч тоо чи яаж байгаа юм бэ? Нүрэн дотор шээг тахтай яад юм бэ чи? Нара. Би хараа байгаль хамгаалахын тухай шторк яг энэ үед юм таарж байгаа. Энэ бол олон биш л дээ. Бас гоё хүмүүс бол олон бий. За нэг жоохон тавьширдах. За яг уу. Ер нь энэ үгүй хэлэхэд 3 жил ингээ бистол хийгээд харахад 0-д ороод зүв зөхстой бааж хийж сурахаас л ерөөсөө энэ улсын хувь хүний хөгжил яригдах юм байна. Тэгэхгүй үнэхээр хэцүү шттэ тэр 0 цэвэрлж байгаа цалиа аваад ажиллаж байгаа хүн цухтаагаад явтал нь 0-д орж бийцдэг. Тэр сэтгэл жижигхэн нэг юм сэтгэл зүг бид нар ойлгож чадах юм бол тэр үед бид нар хөгжиж гинэ гэж ярих юм байлээ. Ер нь бол хүний ухамсарын асуудал юм билээ л дээ, нэгтлэхийг хайрлна гэдэг. Тамирын голын хөвөн дээр том биетэй залуутай муудалцчихсан. Бойлгоод хэлсэн биш. Чамд ямар хамаатай чи бити попродо гэдэг үг сонсчихсан. Тэгээд ингэж ойлгож байгаа хүмүүс энэ нэгтлэхэд амьдрах юм шаардлага байна уу гэж би бодсон. Өдөр чинь тэр сайхан тунгалаг тэр гол чинь ганцхан арангаан тамирын гол биш шүү дээ. Энд чинь зутгаад наашаага хурж ирээ орхон гол руу зутгаа, орхон нийшээ зутгаад энэ чинь ихтлэхийн. За модгой хажуугаар чин гарлаа шүү. Модгой та тайван байгаарай. Зүлэггүй. Тань дээр гიშгэлээ шүү. Шоргоолцгүй холуугаарай. Таныг алчмааргүй бай шүү. Ийм амир поп. Хитрхи хайрлж гинэ. Ер нь бол сүүлийн үед энэ Арангаан аймагт фестивал хийгээд гэр бүл үр хүүхэдтэй болоод нөгөө гоё их онгон дагшин газар руу аялаад эхлэх цагаас сэтгэл өвддөг болсон зүйл бол нэг цэвэрхэн газар тойроод ороо суунгууд ингээд битүү архины шил хог байгааг хараад би ч гэсэн ингээд хаяа явж исэн бах та. Ямар муухай харагддаг юм бэ? Ямар арчаагүй юм бэ? Тэ энэ хүн ямар хүн байгаа юм бол бүр хайж болоод царайг нь харчих юмсан. Яа ичгүй айгүй бол өр хүүхдтэйгээ аав ээжтэйгээ гэр бүлэрээ амар тансаг сайхан машин унтсан амар гоё аялчаад явж байгаа л хүмүүс байгаа ох гэж боддог. Тэгээ энийгээ бид нөр өөрсдөө хайрлахгүй бол энэ модыг бид нар хайрлахгүй бол энэ усыг хайрлахгүй бол байгаа ан амьтныг бид нар хайрлахгүй бол өөрсдийн гэр бүлгээд бодчихъя л. Энэ хийж байгаа энэ ихтлэхийд хийж байгаа гэмт үйлдэл гэмт одоо хэрэгээ зогсоох цаг нь болсон юм байна. Ийм сайхан юм яриад эхэлсэн чинь хүртэл ингээд бороо ороод эхэлж гин те. Тэгэхээр энэ байгаль ихтлэхий бас хүлээж авж гинэ. Тэгэхээр та бүхнийгаа энэ зуныг Ара фестивалийн хувьд ч гэсэн бид нар энэ уриалгыг дэмжиж Ара фестивал ч гэсэн энэ уриалгыг хамгаалсан байгаль маань бидний ирээдүй шүү. Ургамлаа хайрлая, модоо хайрлая, усаа хайрлая. Байгаль одоо ан амьтнаа хайрлая. Хамгаалсан байгаль бидний ирээдүй.